За өглөөний мэд. Өнөөдөр би та нарт харангийн тухай, харангийн ихний анхны бичлэгүүдийн тухай, CD-ний бичлэгүүдийн тухай, ер нь анх ямар бичлэг мэдлэг хийлэгч байсан тэр тухай болон харангийн паян тэгээд бас бус юмнуудыг ярина. Зүгээр 89 он нэг л яри. 89 он харанг бүрдэлтэй. Социализм үү? Аливаа уран бүтээлийг мэрэгжлийн дайзан дээр бол тоглогдоход төлийн яамны уран сайхны зөвлөл хянаж байж зөвшөөрлөгөө тоглодог. Зөвшөөрлөхгүй бол одоо засвар хийх юм уу эсвэл бүр тоглохыг хоригддаг. Тийм байсан үү? Рок хөгжим тоглох үгүй тухай бол бас зөндөө маргаантай тийм байсан. Одоо ингээл хата юу тоолох яах вэ хөө. Тэгэл би чи нөгөө нэг рокол ял сурталчлаа штэ. А ийм байдгийг ингээд нэгдэн ингээл хамаг одоо пянз мянз юу гэдэг тэр үед толдсон бүх юм а. Яанда сонсгондоо. Тэгэл за ингээ харангад орлоо. Нэг сарын дотор бэлдсэн концерт байгаа ш. Тэрийн хурдан сураа чокрэтер. Тэгэл 10 сарын 26-нд анхны амьдрал гэдэг концертыг тоглолоо. Тэрнээс гадна би өөр тайзны арт талд юу болсон танаас ярил. Амьдрал концертыг соёлын амнаас 17 хүний бүрэлдэхүнтэй тийм зөвлөл ирж хянсан юм байна. Тэгэхэд бид нар чинь заавал нэг сахиу хувцастаа тэгэл нэг үсэн жоохон урт тэгэл нэг жоохон шөвгөр кобой өмсчөөл рок болчтой ингээд яг баахан тоноглолттой юм рок болчихно гэж бодоод бид нар тухайн үед 89 он хувц хийлгсэн. Тэгээд бид нар ч одоо тоглолт эхэллээ. Тоглолт эхлэх гэж бас нэлээд бас паактлсан л да. Хувц маань нөгөө нэг бөөн каноп. Канопнууд нь хадагдад дуусаагүй. Нөгөө зөвлөлийнх нь суучхаад 12 цаг болчоод ятл. Тайзан дээр сүүлийн канопын талсны асыгдл хадаад л. Тэгэл хувц дуустдгүй, хуралч дуустдгүй бид нарыг батлах гад байдаг. Тэгсэн чинь нөгөө хувц нь үзүүлэх гэ тайзан дээр үзүүлэх гэ. Тэгэл баахан каноп хадаал. Тэгсэн чинь канопных нь ингээд эргүүлэнгүүт нэг арзгар юмтай. Тэгэл нөгөө арзгар юма зүгэл тэгэл гарч байгаа юм чим гэж гитарын тавилтанд. Тэгэд концерт батлагдаад шууд эхний концерт тоглолоо. Тэгэл концерт тоглолоо. Аюугүй амжилттай болсон. Концерт дууслаа. Бид нар курцгээ тайлсан чинь фотоолкнууд нь ингээд урагдаад махрууга ингээд яваад арцсан ингээд нөгөө юундэ канапантай ингээд урагдаад курчкнууд нь курчкныхаа дотрыг оёогүй нөгөө канапны анапнууд нь ингээд арцсан. Тэгээд ингэсэн чи подолкнууд нь ингээд урагдцсан мах нь ингээд заримих нь ингээд зоссон сонсолт шүүлдсэн. Тоглолт яаж эхэлсэн яаж дууснаа бид нэр өөрснөө сайн ойлгоогүй. Нэг юм тэгээд тоглолт дууссан.
Тэгээд зөвлөл бараг цаг гараа хуралдсан. Тэр хооронд бол одоо маш их дарамттай хэцүү байсан. Зөвшөөрдөг болов уу, болов уу. Монголд урд нь угаасаа тийм рок хамтлаг, рок концерт тавьж байгаагүй. Тэгээд ч одоо барууны үдэл суртал гэж үздэг байсан учраас би бол маш их төгшөж байсан. Байх уу, байхгүй юу гэдэг үе байсан шүү дээ. Тий. Тэгээд орж ирээд зөвлөл суулаа. Хаяа руу очиж орж ирээд та нар Кремлийн дээрээс цаглагаа үгүй ээ. Цаглагаа яаж байгаа юм бэ? Нөгөө хойд талын зураг юм тав хуушуу дээрээс хар ингээд цаглагаа ингэсэн юм байсан байна. Сум, сум байсан. Дахаасаа л одоо Монгол болохгүй. Барууны үдэл суртал нэвтрүүлж болохгүй. Хүмүүс цаахан одоо хяналтаар шалгууллаа. Тэгээд тэгж ер нь дараг 30-аад минут болж идэл. Хамгийн сүүлд нэг хүн дуурсан. Айдтай миний энэ биш. Ер нь бодож байгаа. Үнэхэн бивдээ багтахааргүй. Их хүслийн далаа юм даа. Үнэхээр сайхан хэлсэн байна. Яг Грацкий шиг. Би энэ хүмүүсийг дэмжиж чинь тоглоулна. Гэж хэлээл одоо тэнд дагалдаж ирсэн 16 хүн бол оюун гоо өгнөөс гарч таа. Тэгээ одоо энэ залуусыг тоглоулаа. Энэ одоо ирээдүйн цаг, өөр цаг. Тоглох эрхээ авсан л даа. Тэгэхээр бид нар бол оюун гоод баярлж явдаг. Үнэхээр яг уу. Гүн сэтгэгч. Ертөнцийг одоо бүхлээр нь харж чаддаг хүн л одоо шинээр гарч ирж байгаа тэр урсгалыг Монголд гарч ирж байгаа урсгалыг ойлгож дэмжиж чадсан. Оюунгоо байгаагүй бол мэдээж тухайн үед бол энэ дагуулт батлагдахгүй. Бидний анхны одоо уран бүтээл амжилтгүй болох байсан. Тийм учраас бид нэр одоо хүртэл хоорондоо ярилддаг. Оюунгоо л одоо Чи вэтерин гитар тоглодог гэж хэвээр. Он тука хоёр л одоо хамгийн анх тэр клип мэдээж хэлдэг хийсэн шүү дээ. Нэрээ төвшүүлсэн чи ялагддаг гэж юм шиг. Уухгүй байх чи гэрэлтээ тэгсээр. Аа яса бүчмөрчтэй юм шиг. Тэ доошлог гоцсон. Хаана бичсэн та нар? Германд гэдэг. За одоо цүг гараал сугдаа гаддаг байсан дэм юм уу гэх юм бодог алууд мэдсэн чи. Харамг 30 жил замд гарын 10 дугаар сарын 19-нд буян тухай спорт комплекст 16 цагаас